2015 онд Монгол улсын авраг малчин цол хүртэж байсан Дариус сумын Булаг багийн малчин Эрдэнцэнд оржийн Цэрэнд орж Монгол улсын хошоо авраг малчин цол хүртлээ. Тэрбээр тоосгоны заводд ажиллаж байгаад 1990 оноос гэр бүлийнхээ хамтар мал маллаж эхэлжээ. Түүнээс хойш 30-аад жил мал маллсан олон жилийн хөдөлмөр зүтгэлээ төр засагта ийхүү үнэлүүлж гэр бүлийн хамтар Монгол улсын хошоо авраг малчин цол хүртэж байгаа нь энэ юм а. За тэнд маш баяртай байна. Тэр энэ төрсх маань үнэлж энэ хүүхэд таньжил өөр ингэ хичээл зүтгэлээр өдөр амжилтлуулсан тавтай. Би 90 онд мод гарч ирсэн. Хантайгаа ойлаа. А тэр мод гарч бол дөнгөжил зах зээлд орж ирчихсэн үед л дээ. Тэгвэл эндээс миний одоо их цэг ээж авал унад нэг 50 мал гэжсэн дөө. Тэг хөвцөөгээ тавцаа бол 200 грам малт бол энэ одоо үдээд тань 30 гаруй жил маллахад энэ малаа хэсэм үдээд тань хөтлөж одоо байна тана. За нямж өгч бол одоо шууд хошоо авар болчлоо гэдэг. Цэрэнд орж байх хонь ямаа адуу сарлаг гэсэн дөрвөн төрлийн 1500 гаруй малтай. Баатруудын тэр дундаа хончин баатруудын өлгийн нутгаар нутаглаж Монгол улсын гавьяат малчин Лаасүрэн, Монгол улсын авраг малчин Давг зэрэг хашир туршлагатай малчдын мал маллах арга туршлахаас суралцсан хүндтэй шагнал хүртсэндээ баяртай байна.